Сайн бацхан үзэгчдээ олон эмгтээчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэнд төргийа. Тэгэхээр сэтгэлийн бэлгийн нэвтрүүлгийн энэ дугаарын дугаар танд хүрч байна. Хайртай ээж дэлгэр цэцэгтэй энэ хөө сайхан өдрийн баярыг тохиолдуулан үр хөвгүүдийнхэн зүгээс хэрэгсэн сэтгэлийн бэлгийг уламжлая. Нулимсаа хүртэл биднээс нууж явдаг ээжийнхээ нуурын ус шиг тунгалаг хайрыг нь дээдэлж явнаа. Нуур хүртэл шувуудаа хүлээн эзгүүрхдэг энэ хорвоод нүглийн дундах ганцхан ижий бурхнаал хайрлаж явнаа гэд. Хайртай ээж дэлгэр цэцэгтээ олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргээд ээждээ маш их хайртай шүү. Та минь эрүүл их урт удаан насалж олон жил бидэндээ өмөө төшөг болж яваарэ гэд үр хүүхдүүдээс сэтгэлийн бэлэг боломжилж байна. Та манай хүүхдүүдтэй маш их баярлалаа. Ээж нь хайртай шүү л гэж хэлээ. За, гоо сэтгэлийн бэлэг асан мэдрэмжээсээ оалцаж та өмнө нас Мартин амны хэрхэн тэмдэглэж өнгөрөөлтэй гэв. Тэгэл найз нөхөд хүүхдүүдийнхээ хүрээнд тэмдэглээд өнгөрөөдөг байсан. Ийм юм харж ирнэ гэж орж ирнэ гэж бодооч өнөө өглөө чигэл гэрээ цэвэрлээл нэг гэрээ ажилтэл байж л та тэгэж санаанд түгэ. За, баярлалаа та. Оо, би чинь дөрөв охин нэг хүүтэй. Таван хүүхэдтэй. Хоёр охин маань нэг нь Улаанбаатар, нэг нь Говьтай аймагт байдаг. Нэг охин нь энд байдаг. Тэгэхээр би инженер, хоёр баг ингээд бидний байж байна та. Гай өөр хүүхдүүдтэй хандаад та сайхан өрөөлийн үг хэлээ л дээ. Энэ сайхан өдөр ээжигээ бас өөр хүүхдүүд нь баярлуулад ээж минь бас бидэндээ хандаад юу гэж хэлэх болоо гэж асарч. Та миний хүүхдүүд гэрүүлэн газ жаргалтай л сансан моцноо хийгээд тэгэл цай явахтал болно да. Одоо алж ирэх, орж ирэх ч юм байна тийм амархан. Та бүхэн ч гэсэн баярлаа. Чамд ч гэсэн Мартин амны мэнд хүргье. За танд. Ирүүлэг сайн сайхан хүсье. Сайхан баярлаарай. Сэтгэлийн бэлэг нэвтрүүлгээр дамжуулан хайртай дотны хүндээ бэлэг барих цэцгээ тунамлаг ардан цэцгийн дэлгүүрээс 10% хөнгөлөлттэй үнээр аваарай.